За баярлалаа. Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль 2022 оны 1-р сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн. За хууль батлагдсантай холбогдуулаад хуулийг сурталчлах, засаг дарга, иргэдийн урлын дарга, төлөөлөгч, төрийн албан агчид одоо нэн чухал хэрэгцээ шаардлагатай нэг зүйл байгаа нь сургалт байна. Сургалт их шаардлагатай байна. Шинэ хуулийг зөв хэрэгжүүлэх, улс орон даяар нэг ойлголттойгоор эхлэх, за томилгооны өөрчлөлт, бүтэц зохион байгуулалтын өөрчлөлт, эрх мэдлийн өөрчлөлт гэд олон олон одоо юм ажлууд байна. За сая улсын их хурлын төрийн байгуулалтын байнгын хорооны нутгийн удирдлагын дэд хорооноос зарим аймагуудад одоо энэ хуультай холбоотойгоор сургалтууд хийсэн. Орон нутагт сургалтаар бол одоо үнэхээр цангасан байгаа нь харагдаж байна. Тийм учраас Завхан аймагт ч гэсэн энэ сургалтыг хийлгмээр байна. Тэгэд энэ сургалт хийх тал дээр ямар одоо төлөвлөгөө байгаа вэ? Сургалт хийхдэх үү гэсэн ийм асуулт асууя. За, оронлын бямсруу 82. За, Монгол Улсын засаг захиргаа нутгийн дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль батлагдсан гарахтай холбоотойгоор бас энэ өнөөдрийг орж ирж байгаа 127 хуулийн өөрчлөлтөөс гадна Улсын хурлаас баталж гаргах 3 журам, засгийн газраас баталж гарах 2 журам, хэд хэдэн тогтоолууд, за иргэдийн төлөөлөгчдийн хурал өөрөө батлах хэдэн журмын асуудлууд байгаа. Тэгээ энийг бол одоо ингээд бүх ажлууд ингээд яваад дуусангууд нэгдсэн байдлаар бид нэр сургалтууд руу орох юм. За энээс өмнө бол их хурлын засгийн газраар батлагдах болон одоо иргэдийн хурал өөрөө батлах тэр одоо журмуудын төслүүд дээр бид нар бас тодорхой хэмжээний хилцүүлгүүдийг орон нутагт ээлж дараатайгаар зохион байгуулад явсан. За журмууд болон хуулийн өөрчлөлт эцлэгдээд хийгдэнгүүт 2022 онд одоо бүсчилсэн байдлаар сургалтуудыг тодорхой хөтөлбөрийн дагуу хийгээд явна гэсэн одоо ажил улс орны засгийн эрх газар дээр байгаа. Тэгээ энэ дээр бол бас холбогдох одоо засгийн чиглэлийн төслүүдийн одоо нөөц бололцоог бид нар татаж ашиглана. За тэгээд дээрэс нь бол энэ дотор бол гишүүний бас тусгайлан хийсэн одоо завханд бол бид нар бас төлөвлөгөө бол бий. Аймгийн удирдлагуудтай ярьж байгаа юм байна. Гүйцэл хариулт. Хариултад уусахгүй. За 82. Ямсруу. Сүндэ дараа. Дууснаа. Дууснаа. За. Жамлын Ганбатар гэж юу?